Манай өнөөдрийн онцлог зочноор Монгол улсын ардын багш Байгалмаа оролцож байна. Тэрээр бага ангийн багш бөгөөд боловсролын салбарт нийтдээ 36 дахь жилдээ зүтгэж яваа туршлагатай багш юм. За, сайн байцгаана уу? Намайг Байгалмаа гэдэг. Би одоо энэ боловсролын салбарт ажиллаад 36 дахь жилдээ одоо багшийн мэргэжлээр ажиллаж байгаа ийм хүн байна. За, ерөнхийдөө багшийн мэргэжил бол маш сайхан мэргэжил. А нөгөө талдаа бас сөрөг муу юм гэх юм бол ар гэр хаягддаг. Одоо багшийн мэргэжил бол ерөөсөө хичээл тарахаар эцэг эхчүүд маань багшийн ажил ингээд дуусчдаг гэж боддог. А гэвч одоо хүүхдүүдийн дэвтэр номыг авчран би чинь гэртээ засна. За, хичээлийн хоцрогдолтой хүүхдүүдийг би хичээл дарсны дараа нэг хэдэн бодлогыг ойлгуулах гас суун. Тэгээд ер нь 100 ч амарчдаг гэж эцэг эхчүүд нь боддог. Тэгэхэд одоо ингээл ийм нэг хүүхэдтэй ингээл сууж минийхөө битгий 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 минийхөө минийхөө ингээд одоо энэ одоо минутанд 3% уншдаг хүүхэд. Энэ хүүхдийг одоо би энэ зунд нь одоо ингээ юмын хичээлийн гүйцээ чи ингэсэн тэгсэн гээд одоо ингээ сууж. Ер нь тэгээд ар гэр их хаягддаг багш хүний. Ямар сайндаа манай нөхөр намайг нэг өдөр хичээлээ тараад орой ороод ирсэн чинь хөргөгчин дээр би багш хүнтэй амьдарч чадахгүй юм байна. Намайг уучлаарай. Олж байгаа мөнгө байхгүй, гэр бүлдээ зарцуулж байгаа чамд цаг алга гээд ингээд бичээд явцсан байсан. Би тэр хүнийг зовоогоод яг хүүхдүүдээ сонгох уу, нөхрөө сонгох уу, ёстой нэр хүүхдүүд минь нүдэнд харагд. Яах гээд байгаа юм бэ чи? Дараасан юм чинь наадахаа бодооч багш нь яриа өгч шít. Багш хүн гэдэг аягүй сонин. Нөхөр маань надад тийм юм одоо ингээд бичээд үлдээсэн багт би уйлаад суудаг байтал би алдааг нь хараад байгаа байхгүй. Манай нөхөр тэгэхэд 5 удаа алдсан байсан тэр өгүүлбэр одоо надад үлдээсэн захидалдаа. 61-ийн И залгах газар М үгийн И залгачихсан байгаа байхгүй юу. Я-гийн араас 2 А маа бичсэн заяо. Ямар хэцүү мэцүүгээ бүр яачи юм. Тэгээ би бодсон. Энэ хүн яагаад ийм алдаатай байна гэхээр боловсрол муутай байна. Боловсон хүчин бэлдъя. Бидний ирээдүй чинь хүүхдүүд юм аа. Нөхөр шиг ийм алдаатай боловсролгүй хүн цөөхөн байлгая гэдэг үндсэн дээр за ерөөсөө л багшийн мэргэжил миний ирээдүй юм байна. Бурхан надад ийм даалгавар өглөө л гэж бодсон. Тийм байдаг. А намайг хүүхдүүд маань, эцэг эхчүүд маань жоохон жин ихтэй бүдүүн өөрийгөө захирч чаддаггүй өдр гэж нэг миний чихэнд хүрч байхад би их эмзэглэж байсан. Ерөнхийдөө та бүгд харах юм бол дандаа бага ангийн ер нь том багш нар юм жин ихтэй. Энэ юуных вэ гэх юм бол би өөрийгөө өмөрж байгаа даа биш шүү. Дандаа бид нар чинь цагаар хооллоно гэж байхгүй. Бүр хоол идэх шээх зав олддоггүй байхгүй юу? Хүүхдүүдэд хаяа явчих юм бол эд нар чинь нэг нэгнийгээ алж идчих гээд хэцүү. Би одоо хэзээд нь фитнес дээр одоо хүүхдүүдэд хаячаа тэнд явж ийх үү? Хэзээд нь би одоо гэртээ очиод өөртөө тааруулж хоол цагаар хооллоод авах уу? Самбар одоо хүүхдийн ширээний араас өнгийхгүй шүү дээ би чинь тий. Ер нь ингээд хүүхдийг сайн таниад сайн харах юм бол маш их авьяас хүүхдүүд байдаг. Нэг зүйлийг хүүхэд маш сайн байдаг. Тэрийг нь хөгжүүлж явах бол багшийн мэргэжил байсан юм уу даа гэж би хожим нь боддог юм аа. Тэгээд ер нь бол одоо цаг үе өөрчлөгдөж байна. Одоо хуучин бол тоншиж байгаад би нэг уншиж бичүүлээ сургачихдаг бол одоо энэ хэдий чинь зохиод авах юм бол юу одоо зохиж зодох шууд шорон явна шүү дээ. За, уучлаарай, би хүүхдийн хичээлийн шалгалт. За, миний үр нь яаж юм? Хүүшээ ерөөсөө яваагүй мó? Хм? За, хаана явж байгаа? Энэ юу гэж чинь? Бэлэг ээ? Түмэн насан юу лээ? Хэ хэгээр чим хүшээ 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 дараалсан юм аа. Дөрөвдүгээр ангид орно штэ чи. Уншиж бичиж чадахгүй. Хэгээр энэ тэтэг одоо ингээл байж идэг нь штэ. Хэгээр юу чи чимсэн толгой го го юу лээ? Ё ард нь юу ямар үсэг лээ? М И М. Яана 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 хүүшээ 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 хоолтойгоо холио идсэн. Ил үсгийг эм үсгээр холиод идсэн. За одоо бичье. Үнэхээр гай хүүшээ. Телевизийн ирсэн байхад зүгээр гайхамшигтай. За, ингээ бичээ яв мэдөө. Энэ телевизийнхнийг хараад сандраад байхгүй юу? Энэ бичгийн хэвийг битгий аваарай. За, хэдүүлээ яриагаа үргэлжлүүлэх үү. Ерөнхийдөө би одоо энэ одоо залуу багш нартаа хэлэхэд битгий хүүхдүүддээ ингэж хүнд цүнх өгөөрэй. Анхны шавь нар дандаа намхан намхан хүүхдүүд аргагүй шүү дээ. 20 30 кг одоо ачаагч ингээд нуруун дээр нь үүрүүл чинь цөөх ном гээд. Бид нар одоо сургууль дээр локертой болох хэрэгтэй юм байна. Ийм цоожтой хүүхэд эндээ номоо үлдээдэг тийм ээ. Одоо локер Монголд байхгүй. Тэгэхээр тэр хүнд номнуудыг болиоч ээ. Би бол одоо тэгдгийн хувьдаа. Номнууд нь сургууль дээрээ байж идэг. Гэртээ очиж тааяа би даалгавар өгөхгүй. Даалгавар үнэхээр шаардлагатай өгөх үедээ би Канадад принтерлээд зүгээр ганц цаас өгөө явуулчихдаг байхгүй юу. Тэгээ би хүүхдүүд эцэг эхчүүдэд зөвлөхөд энэ Оксфорд тийм цүнх байгаа. Энэ одоо ийм аймар хөгжсөн. Энэ бол одоо монгол хүний бид Оксфордоос зориулаад судалгаан дээр гаргасан байхгүй юу. Энэ зай одоо салхи агаар ордог гэсэн. Хүүхдүүд маань энд ингээ битүү байх юм бол хөлөрөөд одоо жин цохино гэдэг юм да хатгаа авчи ороод ирдэг. Тэгэхээр энэ бол нурууны бүтцэд Монгол хүүхдэд яг зориулсан ийм цахилгаан сайтай, материал нь маш сайн. Одоо ингээд доторхыг харуулъя л да та бүгддээ. Ингээд харуулахаар энэ дотор нь ийм хамгаалт юм байгаа байхгүй ийм. Яг монгол хүүхэд хэдэн килограмм ачаа үүрээд байна вэ? Хасах 30-аас нэмэх 30 хэмд явдаг монгол хүүхдүүд. Тэр хүйтэн эрс тэрс уур амьсгалд зориулаад судлаад судалгааны үндсэн дээр Оксфордын их сургууль манай Монгол улсын хүүхдүүдэд зориулж энэ цүнхийг үйлдвэрлэсэн. Тэгэхэд энийг дагаад ийм хулхи нь ороод ирсэн. Энэ хулхи цүнх нь гэхэд энэ ч зур саарлаар будаа хийсэн байхад энэ бол одоо ингээд тойрсон юм цацруулагч, тал талдаа юм цацруулагчтай. За эцэг эхчүүд нь ийм хулхи юм аваад ирэв. Энэ чинь нэг сар болохгүй урагдаад ханзраад дуусна. Шал өөр буруу технологитой. Энэ технологи нь шал өөр байгаа. Та нар очиод биеэрээ үзэх юм бол хаанаас авах юм бол энэ чинь Тара центр гэдээ байдаг штэ. Хаан уул ийм мартын хажуугийн тэрний нэг давхарт байрладаг юм байна лээ. Тэгээ эднийх бас ийм тусдаа ийм ууттай. Энд нь биеийн тамирын хувцас дээр нь орчин энэ доод талд нь ингээд пүүзээ хийчихдэг юм тусдаа ууттай. Одоо манай хүүхдүүд энэ Оксфорд гэж юу юм бэ багш? Оксфорд гэсээр Оксфорд сургуулийг мэддэг болоод одоо Оксфордод багшаа би сурна гэх мөрөөдөлтэй хүүхдүүд бас бий болоод байгаа. Тэгээд миний хувь хүнд эмзэглэж явдаг зүйл маань бол одоо энэ сайхан багшийн мэргэжил маань Монголын ард түмэнд хэзээдэн ингээд аль үед нь ингээд нэр хүндээ алдчих та. Одоо муугаар хэлүүлж байна тийм ээ. Багшийн мэргэжил маань тэрэнд их харамсаж явдаг. Өөр ямар ч мэргэжил, ямар ч хүн өөрийн хүүхдээ хаян барин хүний хүүхдийн төлөө явдаг мэргэжил багшаас өөр мэргэжил ер нь ховор шүү. Бас нэг талдаа дуртаа ч багш болдог болчихож. Хамгийн мэдлэг боловсролтой, гэр бүлийн хүмүүжилтэй, үлгэр жишээч хүн л багш болох хэрэгтэй. Яагаад гэвэл бид нар Монголын ирээдүйг бэлтгэж байгаа. Монгол улсын ирээдүй болсон энэ хүүхдүүддээ сайд дарга, улс төр, эцэг эхчүүд минь ээ анхаарлаа хандуулах болсон юм биш үү дээ. Мэдлэг боловсролд нь жоохон анхаарал тавиад сонсоод үзээч ээ. Хүүхдүүд маань хаана явна гэдгийг би нийт багш нарынхан өмнөөс шүгэл хүлээж байна гээд энэхүү нэвтрүүлгээ өндөрлөе дөө. Тэгээд энэ Оксфордын цүнхэнд идэх шүглийг үлээгээд шүглээ үлээе да. За.